За, юу яцгаана, юу яцгаана, юу яцгаана. Өнөөдөр Монгол руу буцах чинь, Монгол руу буцах чинь. 2 өдрийн өмнө хичээл амраад ёстой удаан семестр байлаа шүү. Би бараг 3-7 хоногийн өмнө mentally дууссан байсан. Хурдан хичээл дуусаад гэртээ харих нь гэж бодлоо. Одоо Чикагод байна. Чикагоос одоо Сеул рүү 14 цаг нисэнэ. 14 цаг. Йоо, одоо юу юм? Сайхан унтаал кино минь үздэг л хт. Сеулд бас Сеулд гэнэ. Тийм, Инчон airport дээр нэг 10 хэдэн бас цаг болж байгаа. Маргааш өглөө 8-аас Монгол руу ниснэ. Тэгэхээр 3 цаг. Нэг тиймэрхүү байна. Нэг тийм сайхан уйдах, сайхан ядрах та. Тийм болохоор зүгээр суучихсанаас та нар subscribe дарчих. Аа. Subscribe дараа, like дараад notification bell on. Юу яцгаана, юу яцгаана. Одоо 9 цаг үлдлээ. Нэг хийсэн юмгээ нэг хальт Aquaman үзэж байгаа. Aquaman 2 зэрэг болж байгаа. Тэгээд ерөнхийдөө унтах гэж л хичээж байна. Тэгээд хальт унтаал хальт сэрээл юм ичээл би ба бичээл. Одоо давсаг гарлаа яаж чад манай энэ хажуу талын хоёр нөхөр энэ цогон суудалтай байгаа болохоор хажуу талын хоёр нөхөр унтаад байгаа болохоор сэрээхэд хэцүү маа. Яг давсаг гарлаа. А нэг амар ч давсаг гарах юм л. Маш эсрэг. Одоо 9 цаг 9 цаг. Тэгээд энэ ч буулаа. За, нэг тиймэрхүү. За, тэгээд энэ ч уулзацгаая. Аа. За, энэ ч буучлаа. Энэ ч онгоцны буудал дээр байна. 14 цаг ямар удаан өнгөрөв. 5 цагт нь унтаад бусад нэг хальт кино мино үзээд 3 кино үзлээ. Одоо нэг юм гэс юм гэс гэсэн чааш сайхан кимчижигээ олж идээд тэгээ нэг газар сууж тийм сууж л байж байна даа. Кимчижигээ удаан юу. Одоо энд Солонгост өрийн 3:40 болж байна. Тэр лобби мобид нь хэн ч алга тэгээл хаос. Сая nap zone-д нь би сая nap zone-д нь баахан унтлаа. Нэг 5 6 цаг унтчих уу. Арай л эрт унтчихлаа. Уг нь гүрийж байгаа нэг үсэн 9 мөс гээд унтъя гэж бодож ирсэн. Тэгээ 9 10 ч юм уу тэгсэн чинь бараг 7-д унтаад хоёр хүн эргэс ирсэн. Тэгсэн чинь зүгээр миний онгоц хойшлогдсон байдаг нас би 8 8-аас нисэхээс 9-ээс усцсан байдаг нас. Йоо. Хурдан Монголд очъё л доо. Ядаргаатай юм. Хурдан Монголд очимоор л шүү дээ. Яг бүр хийж байхгүй. Уусахгүй өөрийн гуравцад хэн хэн ч байвал хэн байвал гэж тийм. Оо, энэ юу юм? Яадаг суудал. Аа. Йой. Оо. Чи бүр гоё сандлаа. Өө, CU шүү тэнд. Өө, CU орж юм хүм авч иж болох. CU-ийн CU бүр Солонгос гэдгийг мартсан шүү дээ. За, юу яацгаанаа. Та нар шүү дээ. Зүгээр сууж тасал. Subscribe дараарай. Subscribe дараарай. Йоо, бүр аймар ядраад ирсэн бүр. Жоохон унтчих гоё болчихлоо. Өө. Маргааш уг нь шууд Монгол буугаад өдөр нь бэлтгэлтэйсэн бол бэлтгэлтэй байхгүй. Дааж өглөө юм бэл. Тэгээд амжихгүй. Ямар ч гэсэн очиж багийнхантайгаа уулзнаа. Тэгээ бас үсээ засвал үс арай хамгийн сүүлд spring break хэлсэн. Spring break чинь 3 сарын дунд 2 сар засвасгүй шүү дээ. Үс одоо харах уу? Арай шүү. За, 3 сар Монголд гоё гоё юм да. Сайн хөлөм тоглоод. Ээж аавтайгаа уулзаал, найзтайгаа уулзаал. Сайн хөлөм тоглоод. Сайн хөлөм тоглоод. Сайн хөлөм тоглоод. За, Монголдоо буучлаа, Монголдоо буучлаа. Сайн байж. Үерлээ. Монголын уудам тал минь. Сайхан байна, сайхан байна. Сайхан байна, сайхан байна. Йоо, ачаа гарах гэж бүр.